За, сайн уу манайхаан, өнөөдрийн бичлэгээр unboxing хийх болно. Unboxing гэхээр чинь юу гэж тий? За, unboxing хийх болно. Ямар гоё бүц вэ? Окей. Unboxing. Unboxing хийнэ. За, одоо би эхний үзүүлэх юм ба тайлбарлая. Гэхдээ зөндөө чихмэлүүдтэй чихмэл хайрцагнаас нь гаргачихсан чихмэлүүд. За, одоо жишээлбэл ийм бамбарууш байна. За, сайн уу гэрээ, сайн уу гэж. Ийм хөөрхөн бамбаруулш байна. За, одоо дараагийн үзүүлэх юм болохоор энэ манай найзынх л та дугуйныхаа дэлгүүр нь цоожны дэлгүүр. Ингээд За юу. Оо, бокслогдохгүй шээ. Ингээд Арай хүмүүс чи ингээд нүдээ нуугаад тэгээд байдаг үстэй. Одоо ийм Pop It. Pop It чи ер нь бол өмнө жил ер нь бол их viral болоод их алдартай байсан, тийм ээ. Тэгээд энэ жил болохоор ерөөсөө юу гэдэм бэ? Энэ жил болохоор ерөөсөө хүмүүс ерөөсөө тэгэж ерөөсөө их тэгэж нэг их авахгүй байгаа гэсэн. Гэхдээ pop чи гоё шүү дээ, тий. Ямар гоё. Энэ юу гэдэм бэ? Зүүж байгаа бол аятайхан зөхгүй. Зөхгүй. Одоогийн за. Дараагийн харуулах юм болохоор за юу. Энэ байгаа. Энэ аймар хөөрхөн байгаа. Нус нэг зааж нэг одоо ингээ viral болоод байсан TikTok дээр штий. Нөгөө нэг ийм одоо нэг ийм ондоос ийм өнгөцөн ингэхээр ингээ цорж татаад байдаг. Тэр За, манай нэг найз тэр нь алга болцоо. Тэ. А ман миний нэртэй адилхан Бэлгүүн Заяа ирж байна одоо энэ. Тий, манай миний нэртэй Бэлгүүн Заяа, Бэлгүүн Заяа. YouTube дээр Орчоо. Орчоо андаа чи. Манийха дагагчнуудыг бод. Яа. Нара хоёр Бэлгүүн Заяа, Бэлгүүн Заяа, Бэлгүүн Заяа байхгүй юу? Ямар үжиг царайд гараад ирээ. Гэтэ энэ Б Бэлгүүн Заяа чи энэ Бэлгүүн Заяа. Энэ Энэ араа ийм амар амар хөөрхөн. Мэ. Энэ бас нэг ингээд нэг цонхон дээр ингэж өлгөөрэй. Чин дээр өлгөх нь мэдрэл нь тэгж чаддаг тий. Cry baby байгаа энэ одоо. Хөөрхөн багаз. Чи зарим баримг оруулахаа болиоч. За, энийг хийгээрэй. Одоо нэг энийг танилцуулсан шүү дээ. Баахан юм холилдож өгч байна. За, ингээд Кроми. Кроми байна. Кроми, Кроми за мэ. Бамбаруулш танилцуулаад байгаа юм. Аа. Хүүхэд юм танилцуулаад байгаа. Unboxing шүү. Сан. Тийм хөр гөлөг байна. Гөлөг. Тэр чи алслаа юм шүү. Аа? Алслаа Гөлөг л шүү дээ. Гөлөг гөлөг гөлөг. Гөлөг гөлөг. За, нэг ийм юм байгаа. Ийм юм байгаа. Аймар хөөрхөн асдаг одоо. Асна асна. Вау. Үүнийг энд ингэ тавьчих. Ваа, жоохон ингэж. Өө. За. За. Усны саа гэж байгаа чааш. За, одоо болохоор хамгийн сүүлд нь болохоор юу байгаа? Алдартай. Алдартай нөгөө юу байгаа? Лабубу байгаа. Гэхдээ хурам Чи нөгөө дуугаа дуулаж байгаа. Аа, лээ лээ. Лабубу Лабубу байна. Одоо ингээд хөөрхөн. Энэ хөл нь 360 иргэдэг юм байлээ. Бас толгой нь иргэдэг. Толгой нь бас Толгой нь бас 360 эргэдэг. Өө, тийм үү. Тэгээ бас гар нь 360 эргэдэг. Тийм. Мөр гар нь үүн иргэдэггүй байсан биз дээ. Таньсан юм чи. Бие нь 360 эргэдэг. Өөрөө тийш зайлаач. Боллоо. За, лабубу. Энэ чи яг ориг нэн үү хурж мэн үү? Коммент хэсэг дээр бичээрэй. Come on. Зүг инээх юм аа. Мэ. За, Pop It танилцуулсан. Одоо юм амтлаг. За, би өөрөө энэ үеийн хүний ер нь бол зарцалдаа. Бүх юм зөв юу. Бол. За, энэ болохоор манай тэр нөгөө лабубу ингэж жоохон хүүхэд дуурайд байсан нэг жижигхэн найз маань. Найзынх нь ингээд дэлгүүрний бас аймар тэрэг өлөн царайд байгаа. Аймар тэнэг. Толгой юм шүү. Толгой одоо ийм ах уу. Яра ясаа. Миний гар жижигхэн болохоор бас пок гэсэхгүй. За одоо унтсан чи. За ер болио. Элэг татаа. За. За дараагийн бичлэгээр уулзъя. <laughs> Түр баяртай.